Улсын хурлын дарга эрхэм гишүүдээ, Монгол Улсын ерөнхийлөгчөөс 2015 оны 11-р сарын 18-ны өдөр Улсын хурлд өргөн мэдүүлсэн авлигатай тэмцэх хариуцлага шударга ёсыг бэхжүүлэх үндэсний хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн хэлцэх асуудлыг Улсын хурл 2015 оны 12-р сарын 17-ны өдрийн нэгдсэн хурал даанараа хэлэлцэж анхны хэлцүүлэгт бэлтгүүлэхээр хууль зүйн банк хороонд шилжүүлсэн байна. Хууль зүйн банк хорооны 2016 оны 04 тод тогтоолоор дээрх тогтоолын төслийг Улсын хурлын чуулганы нэгдсэн хурал даанараа хэлцүүлэх, бэлтгэл хангах, санал дүгнэлтийн төсөл боловсруулах үүрэг бүхий ажлын хэсгийг байгуулсан бөгөөд ажлын хэсгийн ахлагчаар Улсын хурлын гишүүн Арднасэд, гишүүдэд Улсын хурлын гишүүн Болд, Нямбатар, Оюундар, Пүрэв Доржнаар орж ажилласан байна. Хууль зүйн банк хороо 2016 оны 10-р сарын 26-ны өдрийн хурал даанараа авлигатай тэмцэх хариуцлага шударга ёсыг бэхжүүлэх үндэсний хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн анхны хэлцүүлгийг хийж, тогтоолын төсөлтэй холбогдуулан ажлын хэсгээс гаргасан саналуудыг нэг бүрчлэн хэлцэж, дараах чиглэлээр өөрчлөлт оруулах саналыг чуулганы нэгдсэн хурал даанд оруулж байна. Үүнд авлигатай тэмцэх хариуцлага шударга ёсыг бэхжүүлэх үндэсний хөтөлбөрийн хэрэгжилтийг зохион байгуулах хяналт шинжилгээ, үнэлгээ хийх орон тооны бус зөвлөл Монгол Улсын ерөнхийлөгчийн дэргэд ажиллаж, уг зөвлөлийн ажлын албаны шийдвэрийг үндэсний аюулгүй байдлын зөвлөлийн ажлын алб гүйцэтгэхээр төсөлд тусгасныг өөрчилж, авлигатай тэмцэх газрын бүтцэд дээр дурдсан үүрэг бүхий ажлын албыг ажилуулах. Авлигаас урьдчилан сэргийлэх үйл ажиллагаанд иргэд олон нийтийн оролцоог хангах зорилгоор яам агентлагийн болон орон нутгийн гэмт хэрэгээс урьдчилан сэргийлэх ажлыг зохицуулах салбар зөвлөлүүдийн даргад авлигаас урьдчилан сэргийлэх олон нийтийн хяналтын дэд зөвлөлийг ажилуулах. Зөвлөлүүдийн дэргэд авлигаас урьдчилан сэргийлэх олон нийтийн хяналтын дэд зөвлөлийг ажилуулах. Төсөлд тусгагдсан зарим арга хэмжээг хуульчлан шийдвэрлсэн байгаа тул төслөөс хасах төрийн төслийн эрхцүүн орчныг тогтворжуулах, төгөлдөржүүлэх гэсэн бүлгийг хасах арга хэмжээнүүдийг холбогдох бусад бүлэгт шилжүүлж, төслийн нэр томьёо, бүтэц, техникийг хууль Улсын хурлын бусад шийдвэрийн төсөл боловсруулах өргөн мэдүүлэх журмын тухай хууль заасан шаардлагад нийцүүлсэн болно. Банк хорооны хурал даанаар авлигатай тэмцэх хариуцлага шударга ёсыг бэхжүүлэх үндэсний хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийн нэр томьёо, найруулгыг эцсийн хэлцүүлэгт бэлтгэхдээ гүйцээн боловсруулах нь зүйтэй гэж үзсэн. Авлигатай тэмцэх хариуцлага шударга ёсыг бэхжүүлэх үндэсний хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг анхны хэлцүүлэгт бэлтгэсэн талаарх тус банкны хорооны санал дүгнэлт зарчмын зөрүүтэй саналын томьёолыг нэгтгэн томьёолж та бүхэнд тараасан байгаа. Улсын хурлын эрхэм гишүүдээ, авлигатай тэмцэх хариуцлага шударга ёсыг бэхжүүлэх үндэсний хөтөлбөр батлах тухай Улсын хурлын тогтоолын төслийг анхны хэлцүүлэгт бэлтгэсэн талаар хууль зүйн банк хорооны санал дүгнэлтийг хэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Анхаарал тавьсанд баярлалаа.